За, Саранчулуун гишүүн хамт өргөн мэдүүлсэн одоо гишүүддээ анхдагч бас энэ хуулийг улсын хурлаар оруулж бэлтгэн хэлэлцүүлж байгаад бас баяр хүргэе. Ер нь манай улс нийгмийн хамгааллын асуудлыг нэг л хөдөлмөр нийгмийн хамгааллын салбар халамж тараах төдийтнээр шийдэх юм шиг боддог. Нийгмийн одоо халамжийн шинэ хуулийг улсын хуралд өргөн барихаар нийгмийн хөдөлмөр нийгмийн хамгааллын гэр бүл одоо нийгмийн хамгааллын яам бас ажиллаж байгаа. Энэ хуулин дээр ч гэсэндээ халамжаас илүүтэйгээр нийгмийн үйлчилгээнүүдийг төрөөс болон төрийн бус байгууллагуудтай хамтран илүү их олгодог байж ич иргэдийг халамжаас хөдөлмөрт шилжүүлэх юм а гэж ийм концепттайгаар явж байгаа. Тэгэхээр энэ хууль ялангуяа манай нийгмийн ажилтнууд бол нэн чухал юм. Тэгээд би энэ хуулийг төсвийн хувьд бол боломжгүй гээд засгийн газраас дэмжээгүй гэдэг бол ойлгохгүй байна. Энэ дээрс ерөөсөө нэг мэдээллийн сан байгуулах, за шинэ хуулиа сурталчлахтай холбоотой нэг жоохон зардал гарахаас өөр одоо улсын төсвөөс бол нэмж гараад байх зардал бол бараг бага. Тэртээ тэргүй өнөөдөр эрүүл мэндийн салбар, шүүхийн шийдвэр, боловсрол, за ингээд хүүхд хамгаалал, одоо халамжийн нийгмийн хамгааллын салбарт гээд нийтдээ 3000 гаруй нийгмийн ажилтнууд ажиллаж байгаа. Түрүүн хэлсэнчлэн харин нийгмийн ажилтнуудын маань хувьд хүндрэл бэрхшээл нь гэх юм бол өнөөдөр боловсролын салбарт ажиллаж байгаа нийгмийн ажилтан гэхэд тэр хүн ирээдүйнх нь карьерийн зам нь их хүнд. Явсаар байгаа цаашгаа нийгмийн ажилтан хүн сургуулийн захирал болж болох уу үгүй юу? За, эрүүл мэндийн салбарын нийгмийн ажилтан гэхэд за эрүүл мэндийн салбараас үйлчилгээ авч байгаа олон иргэдэд бас нийгмийн хамгааллын одоо туслан дэмжих үйлчилгээнүүдийг үзүүлээд явж байгаа чинь тэр хүн ирээдүйд нийгмийн ажилтнаасаа илүү гарахааргүй юм шиг ийм болчихоод байдаг. Тэгэхээр дэлхийн энэ улс орнуудын жишг нь болохоор нэгдүгээрт ийм хуультай болж ич эрх зүйн байдлыг нь хангах. Хоёрдугаарт бүр цаашаагаа тэр үедээ мэргэжлийн шатлалтай болох. За ингээд цаашаагаа дээрэс нэмээд өөрийнхөө салбар дотроо ахин дэвших ийм боломж үүд хаалгыг нээхгүй бол ирээдүйд өнөөдөр нийгмийн ажилтан гэж 5 жил ажиллаад, 10 жил ажиллаад цаашаагаа нийгмийн ажилтнаас өөрөөр ахиж дэвших боломж болцоо салбар дотор нь байхгүй бол залуу хүмүүс ажиллахгүй байна. Манай хүүхд хамгааллын салбарт гэхэд хүний эрхийн үндэсний комиссоос гаргасан тайлан дээр одоо гарсан байлээ. Нийт хүүхд хамгааллын ажилтнуудын 50 орчим хувь нь 1-2 жил ажиллаад л ажлаас холждгоо гэж. Тэгэхээр ийм байгаад байгаа учраас нийгмийн ажилтны эрх зүйн байдлыг сайжруулах, хамгаалах хэрэгцээ шаардлага байгаад байгаа. За дээрэс нэмээд бас нэг үүсээд байгаа нөхцөл байдал нь гэх юм бол нөгөө соронзон захирлын байглаа байглаа гэдгээд байдаг шиг манай нийгмийн ажилтнуудаар ажлын байрны тодорхойлолт нь тодорхой биш байгаад байхаар маш их хэрэгтэй хэрэггүй ажлуудыг тайлан мэдээллүүдийг нэгтгэдэг. Тэгэхээр би Саранчулуун гишүүнээс нэгдүгüрт энэ ажлын байрны одоо энэ салбар дээр ахиж дэвших боломж болцоо та энэ хуулийн судалгааг ингээд харахад ямархуу байна вэ? За хоёрдугаарт дээрэс нь нэмээд мэдээллийн сангийн тухай оруулсан байна. За энэ ганц одоо төсөв гарч улсын төсвөөс дэмжлэг хэрэгтэй байгаа нь энэ гэж хэлсэн. Хэд орчим төгрөгийн төсөв өөр үүнтэй холбоотой энэ хуультай холбоотой ямар төсвүүд гарна гээд засгийн газрын зүгээс дэмжихгүй гээд байгаа юм бэ. За манай нийгмийн ажилтнууд цаашдаа ер нь ахиц дэвших боломж болцоог бид нар хангахад юун дээр анхаарах ёстой юм бэ гэдэг энэ хэдэн одоо асуултыг асуух гэсэн. Тэгээ дээрэс нь нэмээд бид нар ер нь нэг зөвхөн нэн шаардлагатай төсөл арга хэмжээн дээр л санхүүжүүлнэ гэсэн мөртлөө сая 2026 оны төсөв дээр 1.3 их наядын шинэ төсөл хөтөлбөрийг улсын хурал дээр ажлын хэсэг дээр дэмжигдээд түүнээс нь бараг 400 орчим тэрбум төгрөг нь үндэсний аудитын газраас зураг төсөвгүй төсвийн тухай хууль зөрчсөн. Дараа нь одоо төсвийн ерөнхий захирагч сайд нар ч гэсэн үүнийг аваад хэрэгжүүлэхэд их хүнд төсөл хөтөлбөрүүдийг баталсан шүү. Тэгэхээр яг хэрэгтэй хэрэггүй. За, хууль санаачлагч Отгоны Саранчулуун гишүүн хариулъя. За, Булгантуяа гишүүнд баярлалаа. Асуултанд хариулъя. Ажлын байрны ахиц дэвшлийг бид нар одоо ингэж яримаар байгаа. Нийгмийн ажлын хуультай болохын өмнө ба дараа гэдэг. Одоо хэрвээ өмнө бол өнөөдөр ямар байгаа гэхлээр дунджаар энэ ажлын байран дээр ажиллаж байгаа хүн 3 жил болоод ажлаасаа гарч байгаа. Тэгээд нийт ажиллаж байгаа орон тоон дээр ажиллаж байгаа нийгмийн ажилтнуудын 60% нь мэргэжлээрээ ажиллаагүй байгаа. Энэ мэргэжлээр сурсан, заасан, нийгмийн ажил гэж юу вэ гэдгийг заасан энэ оюутнууд төгсөөд ажиллаа хийх гэхлээр ажил олгогч нар тэр хүмүүс нь яг тэр нөгөө байглаа байглаа гэдэг шиг л одоо янз бүрийн ажил дээр ингээд өөр өөр тодорхойлолттой ажиллуулад байгаа учраас энэ хүмүүс сонгохгүй байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр карьерийн хувьд л өнөөдөр бол энэ бол одоо ингээд. Зул бөхчин гэдэг шиг ийм байгаад байгаа мэргэжил байхгүй. А хэрвээ хуультай болчихоор энэ хуулиар гол нь юу шийдэх гээд байгаа гэхээр мэргэжлийн холбоог төр өөрөө байгуулж өгье. Яагаад төр өөрөө байгуулж 120 сая төгрөг гаргах гээд байгаа вэ гэхээр өнөөдөр энэ хүмүүсийн гараар нийгмийн халамж хамгааллын тэр 4 500 тэрбум төгрөг чинь явж шít, зарцуулагдаж шít. Тэгэд энийг илүү чанартай болгох юм бол халамжаас хөдөлмөрт нээрээ хүмүүс шилжинэ шít айгуул. Угаасаа л тийм тооцоолол бид нар гарч байгаа шүү дээ. Тэгэхээр ийм агуулгатай байгаа. Тэгэхээр ахиж дэвших боломжийн тухайд бол ийм байна. За, хоёрдугаарт нь мэдээллийн сангийн тооцоон дээр хүмүүс мэдээллийн сан дээр ингэж ойлгоод байгаа шиг байна. Нийгмийн ажлын хүмүүс ингээд өөрсдийн гэсэн мэдээллийн сантай байж байх юм бэ гэж ойлгогдсон байж магадгүй. Энэ нь мэдээлэл нийлүүлэгч буюу төрийн таван салбарын мэдээллийн одоо халамж, статистик, гэр бүлийн яам, эрүүл мэндийн яам, боловсролын яамны салбаруудын ажиллаж байгаа нийгмийн ажилтнуудын мэдээлэл үйлчилгээ мэдээллийн сангаар дамжуулан энд байгаа бүх өгөгдлийг илүү сайжруулах, цэгцлэх ийм тогтолцоог бид нар ярьж байгаа. Энийг бид нар 800 сая төгрөгөөр төсөвлөж ингэж тооцож байгаа байхгүй. Энэ үүний чинь цаана одоо нөгөө хөгжүүлэлт зардал түрүүн би баахан зардлуудыг ингээд үзсэн байгаа. Тэгэхээр эхний ээлжинд ямар ч гэсэн ингэж босгож авъя. Одоо байгаа нийгмийн ажилтнууд нь хороон дээр зөвхөн дата цуглуулж улсын статистикт мэдээлэл өгөх гэж байгаа зэрэг одоо агуулгаар ингээд бид нар бараг төсөвт бараг тэр бумаасаа илүү зардлыг энэ судалгаанд зарцуулж байгаа шүү дээ. Өнөөдөр нэг айлд 4-5 салбарын 23 маягт мэдээлэл нэг айлд өрхөөс авагдаж байгаа. Гэхдээ хоорондоо энэ их өгөгдлүүд хоорондоо ярилцдаггүй. Тэр айл сайжирсан юм уу? Тэр амьдрал яаж ийн? Нөгөө эрсдэлтэй хүүхэд яаж ийн гэдэг асуудал тэр байхгүй. Тэгээ энийг маш бага зардлаар цэгцлээд эхлүүлчихье. Гэхдээ гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр эхлэе гэдгийг гэр бүлийн яам салбарт байгаа хүмүүс бүгдээрээ ярилцаад өнөөдөр ийм төсвийг гаргасан. А засгийн газрын өгсөн санал болохоор өмнөх хуулийн одоо энэ сайжруулалтаас өмнө буюу 106 тэрбум төгрөгийг зарцуулсан ийм тооцоо юм шүү нөхдөө. Энийг бас та ойлгооч. За тэгээд хууль санаачлагчдаас бас нэмж хариулт өгөөч гэж би хүсэж байна. Ариунзаяа гишүүнийг хууль санаачлагч учраас нэмээд энэ ахих дэвших боломжийн талаар бас өшөө хариулт зардалтай холбоотой бас тайлбар нэмж хариулж өгөөч гэж хүсэж байна. За, хууль санаачлагч ажлын хэсгийн хууль санаачлагч Аюушин Ариунзаяа гишүүн нэмж хариулъя. За, нэмэлт хариулт учраас нэгхэн минутанд багтаж хариулах гээд байна. Энэ мэдээллийн сантай холбоотой санхүүжилтийг төр хариуцна гэсэн нэг жижигхэн бүлэг байгаад байгаа. Тэгээд энэ бол төр өөрөө энэ мэдээллийн сангаа өөрөө үнэ төлбөргүй ч хийгээд өгсөн ч болно. Энэ зүгээр одоо хууль санаачлагчийн л одоо гаргасан тооцоол байхгүй. Тэрнээс биш хуулин дээр мөнгө төгрөг одоо заасан нэг ч үг өгүүлбэр байхгүй. Тэгэхээр license цэг мн буюу одоо зөвшөөрөл MN дээр бид нар одоо зөвшөөрлийн хуулин дээр ажиллаж байгаа. Тэнд мэдээллийн санг нь бол license MN дээр өмгөөлөгчдийн холбоо, хуульчдын холбооны мэдээллийн санг байршуулах гэж байгаа байхгүй. Энэ хэлбэрээр байж болно шүү дээ. Үнэ төлбөргүй төр өөрөө хариуцчихаж болно. Хамгийн гол нь нийгмийн ажил гэдэг чинь өөрөө мэргэжил юм шүү. Бусад мэргэжилтэй яг адилхан холбоотой байгаад яг адилхан мэргэжлийн хүмүүсийг яг энэ ажил дээр нь ажиллуулаач гэдэг ийм л одоо учир зорилготой хууль байгаа юм аа. Орон тоо ердөөсөө нэмэхгүй. Орон тоо нэмэгдүүлж байгаа. За, Булгантуяа гишүүн тодруулж асууя. Тэгэхээр хууль санаачлагчдаас нэмж тодруулж асуухад мэдээллийн сан дээр нийгмийн ажилтнуудаас мэдээлэл одоо үйлчилгээ авч байгаа иргэдийн мэдээлэл байршина гэж ойлгож байгаа зөв үү? За, тэгээ мэдээллийн сангийн аюулгүй байдлыг бас хэрхэн яаж хангах вэ? Яг бол энэ дээр нийгмийн ажилтнууд зарим нь төрийнх байгаад төрийн бус байгууллагад ажиллаж байгаа, олон улсын байгууллагад ажиллаж байгаа нийгмийн ажилтнууд ч гэсэн бас байна гэсэн үг ээ. Тэгэхээр үүнтэй холбоотой энэ аюулгүй байдлыг хэрхэн яаж хангах вэ? За, бид нар шинэ хүүхэд хамгааллын хуулиараас хүүхэд хамгааллын цахим бүртгэлийн системийг бас бий болгоно гэж оруулж өгсөн. Тэрүүн дээр хүүхэд хамгааллын нийгмийн ажилтан, өрхийн эрүүл мэнд, за цагдаа гээд ингээд энэ хүмүүс энэ хүүхдүүдийн тухай бүх мэдээллүүдийг оруулах юм бол ялангуяа эрсдэлд байгаа хүүхдүүд маш их нүүдэг хөдөө орон нутгаас хот руу, хотын нэг хорооноос нөгөө хороо руу гээд тэгэхэд бид нар энэ бүх мэдээллүүд бид нарт ил тод нээлттэй байх ийм одоо хамгааллын ажилтнуудад ийм одоо орон зайг үүсгэхээр хуульчилсан. Тэгэхээр яг үүнтэй адилхан гэж ойлгож байгаа зөв үү? Ажлын хэсэг дөрөвдүгээр микрофон хариулъя. За, Булгантуяа гишүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн нийгмийн ажилтнанд болохоор за таны хэлж байгаа яг ойлголт бол зөв байна. Жишээ нь эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв дээр өсвөр насны хүүхэд гэмтсэн байгаад ирэх юм бол бид нар гэмтлийн учир шалтгааныг нь тодруулахтай холбоотой нөхцөл байдлын үнэлгээг эрүүл мэндийн нийгмийн ажилтныг хийж байгаа. Тэндээсээ хэрвээ хүчирхийлэлтэй холбоотой кейс байх юм бол одоо 108 руу мэдэгдээд цагдаа болон дараагийн шатны байгууллагууд тухайн хүүхэд маань сургуульд сурдаг учраас боловсролын байгууллагын нийгмийн ажилтан гэх мэтчлэнгээр энэ кейс ингээ урт хугацаанд үргэлжилнэ. Тэгээ эмнэлгээс гарсны дараа хорооны нийгмийн ажилтан гэх мэтчлэнгээр ингээд нэг кейс бол ингээ урт олон байгууллагын оролцоотойгоор удаан үргэлжилдэг гэсэн үг. Тэгэхээр энийг бол хандах эрхийн хязгаарлалтаар бол мэдээллийг нууцлалыг хангах боломжтой. Энийг нь төрд байгаа төрийн хур систем, и халамж гэх мэт одоо бүх системүүдийг уялдуулах замаар шийдэх боломжтой гэдгийг бол цахим хөгжлийн яамныхантай бол ярилцсан. Тэгэхээр энийг хууль дээр нарийвчилж одоо илүү тодорхой болгох боломжтой. За, Хүрэлбаатарын Баасанжаргал гишүүн асуултаа асууя. За, уучлаарай, зочин танилцуулъя.